Пакистаны талибууд нь алкайда бүлгийн арийн холботон. Асама бен ладны өшөөг авах зорилгоор Америкийн цусны гадаад орнуудт их элчингийн байрууд гихмэд газрууд руу халдлага үйлдэхээр төлөвлөж байгаа тухайга тэдний өдөртөгчдийн нэг нь мэдэгдсэн байна. Талибуудын гол өдөртөгчдийн нэг болох Амор Калит Корасаны хэлхтээ дэлхийн нийт бен ладны өшөөг авах ажиллагааг бүрэн утгаар нь хараагүй байна гэж. Бурхны тааллаар бидний Америкчуудын эсрэг хийж байгаа тэмцэл Пакистанд төдийгүй Пакистанаас гадна үргэлжлүүлж байна. Пакистаныг хатан бойо овоо босотолсод багы Америкчуудыг онилж чадн гэдгээ батлахын тулд бид халдлаг үлднэ. Яагаад гэвэл тэр бидний дайсан. Америкчуудын эсрэг хийх бидний халдлаг үргэлжлэлэг болноо. Крусаны өрчлөн бэлтгэсэн асуултанд хариулсан дүрсээ DVD дээр бичүүлж. Тэрэр хэлэхдээ Бин Ладны хүнөөс түн бидний үйл ажиллагааг улам эрчимжүүллээ гэсэн байна. Осама Бин Ладны зориг үзэл санаа удааг хүртэл амьд байсаар байна. Осамаг хүнөөсөн ч гэсэн Бурхны таалаар бидний үйл ажиллагаа цаадгүй үргэлжлэх болно. Тэрээр цааш ярахтаа Афганы талибууд зэвсэг хайсан ч ба Пакистаны талибууд засгийн газрыг буулгах үйл ажиллагаагаа зогсоохгүй гэсэн байна. Пакистанд одоо хүртэл Оршсор бага Английн тогтолцоог үгүй хийх бидний зорилго тэмцэл үргэлжлэх болно. Дэлхийд аяар инх тайван тогтсон ч ба дайнд игдсэн ба хамаагүй Пакистанд лалын тогтолцоог хувьд хэрэгжүүлэх бидний тэмцэл үргэлжлэх болно. Манай зорилт нь Пакистанд исламын систем оруулах юм. Өнгөрсөн сарын ихэр Америкийн туслах хүчний Асамобин лаадны хөностнөөс хойш талибууд түүний өшөг авсан халдлагуудыг Пакистанд удаа дараа үлдэж олон хүний цусыг урсаасан юм а.